Амны салст бүрхүүрч буюу амны салст хэмээх нэр томьёо нь амны хүндийн чиглэг бүрхүүлийг илэрхийлнэ. Амны салст нь үндсэндээ хучуур эд буюу эпител болон доорх холбогч эдээс бүрддэг ба үйл ажиллагааны хувьд дараах 3 төрөлд хуваагддаг. Хүчлэлтийн эсвэл тодорхойлооны салст, тусгай өрөг бүхий салст, дэжлүүрийн салст. Шүдний бэлг болон хатуу тагнаа хэсэгт нь дэжлүүрийн салст бүрхүүлийг бүрдүүлдэг ба зажлах хичээлийг даах зорилттой. Харин хилний дээд гадаргуй нь амтлах өрөг бүхий мэдрэхүйд эрхтэн болох амтлах болцоо агуулдаг тул тусгай салст бүрхүүлэлд хамаарна. Амны үндийн үлдсэн 60 орчим хувийг хүчлэлтийн буюу тодорлох салст бүрдүүлдэг. Амны салс бүрхүүлийн хоёр үндсэн бүрэлдэхүүн хэсэг бол олон давхаргад хавтгай хучуурид буюу амны хучуурид, доор холбогч эд болох ламина проприла юм а. Хучуурид ба холбогч эдийн зааг дээр долгиосон давхцсан хэлбэртэй байдаг. Холбогч эдийн хуруу хэлбэрт төвгөр буюу папилла. Хучуур эдийн хонхорхойлог гүнзгийлэл эпителиал гогцоонууд хоорондоо шургаж байрладаг. Хучуур эд ба холбогч эдийн хоорондын заагийг суурийн мембран гинэ. Хэд бичил бүтцийн хувьд үүнийг базал ламина гэж нэрлэдэг. Өөхөн эд нь томоохон судас мэдрэлүүдийг агуулдаг сабмаккасан салст бүрхүүлийн яс эсвэл булчинд холбож тогтоох үүрэгтэй. Гэвч шүдний буйл болон хатуу тагнайн зарим нэг хэсэгт нь дэд салст үгүй бөгөөд амны салст нь шууд ясандаа наалддаг тул энэ хэсэг нь хатуу бат бүх бүтэцтэй байдаг. Кератиноцидууд нь десмосом гэж нэрлэгдэх эс хоорондын холбоосоор хоорондоо холбогддог. Кератиноцидууд нь десмосом гэж нэрлэгдэх эс хоорондын холбоосоор хоорондоо холбогддог. Десмосом нь гадуур байрлах трансмембран ураг, дотоод цитоплазмын адаптер урагаас бүрдэх ба эдгээр нь тонофиламенттэй холбогддог. Харин кератиноцид ба холбогч эдийг холбогддог эс хоорондын өөр нэг холбоосыг хемидесмосом гэдэг. Хемидесмосом нь мөн адил трансмембран болон цитоплазмын ургуудыг агуулж тонофиламенттэй холбогддог. Эдгээр десмосом болон хемидесмосомууд нь амны хучуур эдэд үйлчлэх механик хүчийг жигэд хуваарлахад чухал үүрэгтэй. Амны хучуур эд нь олон давхаргад хавтгай хучуур эд бөгөөд эсүүд нь үгүй давхарлан байрладаг. Эдгээр эсүүд нь байнга хуучирч гуужин шинжлэгддэг. Дээд давхаргын эсүүд гуужиж ундаг бол доод давхаргын эсүүд хуваагдаж шинэ эсүүдийг үүсгэдэг. Эдгээр шинэ эсүүд нь аажмаар дээш шилжин байрлаж боловсрч дээд давхрын хуучин эсүүдийг оролдог. Доод сүрийн давхраанд хоёр төрлийн эс байдаг гэж үздэг. Боловсрч байгаа эсүүд буюу maturing cells, үржих эсүүд буюу progenitor cells. Үржих эсүүд нь шинэ эс үүсгэх бөгөөд шинэ үүссэн эсүүд боловсрч дээд давхрууд шилждэг. Үржих эсүүдийг цааш нь хоёр ангилдаг. Үндсэн өргөтэй эсүүд буюу stem cells байнгын хавдах чадвартай. Олон дахин үржих чадвартай бүлэг буюу amplifying cells олон шинэ эс үүсгэн боловсрох үйл явцыг хангадаг.